Манай баг дүүнер ингээ уйлтаад байна. Би та нарт одоо яаж ингээд ингээд ийм юм хийж, ингээд яа YouTube ингэж нээж нээдгийг харуулъя. Эхэлж YouTube руу орж өөрийнхөө сувгийг нээн. Өөрийнхөө нэрийг нээн. Тэгснийгээ дараа Mobiz гэж юм татна. Ийм Mobiz гэдэг юм татсныхаа дараа ямар ч байсан нэг өөрийнхөө дуу хоолойг өөрчлөх эсвэл нэг CapCut гэдэг нэг эвлүүлдэг юмор эвлүүлэх. Би бол ийм юмор эвлүүлдэг. Ийм юмор. Тэгээд Mobiz гэдэг юмыг та нар өөрсдөө хайж болоод, тэгээд өөрөө одоо Mobiz руугаа орлоо. Mobiz руугаа орлоо. Нэг дүүнер уйлтаад байна. Тэгээ одоо шууд энийг ингээд YouTube дээр нь дараад, дэлгэрэнгүй одоо таны энэ байна, гарчгаа өгнө. Ямарчаас ингээ нагаа ямар ч хамаагүй дараах гэдэг дээр дарж, тийм үнийг хийх зориулж хийсэн гэдгийг дарж, видео байршуулах гэдэг дээр дарж, таны энэ унших болно. Энэ хэдэн секунд болох болно гэж байгааз одоо би бол энийг суулгахгүй устгана. Тий. Тэгээд ямар ч like аа дарж дуустал нь үзсэн та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Like сава дараарай. Баяртай.